Арам төргөөзөгчтэй цагийн үрд мэдээллийн хөтөлбөр мягмар гаргийн дугаараа эхэлж байна. Эхний мэдээ танилцуулъя. Өчигдрөөс эхэлж төвжрлийн хажуугаар уртараал Улаанбаатарын гудамжинд үзэгдэх болсон шатхуун түгээх станцууд өчигдөр 30 мянган төгрөгийн хязгаарлалтаа шатгуу болгож байсан бол өнөө өглөө зарим нь зөвхөн өөрийн нэрийн картаа хэрэглэгчэд шатгуу болгож байна. Энэ бол сүүлийн 20 гаруй жил үзэгдээгүй шатхууны хомсдол боллоо гэж иргэд ярьж байна. За иргэдийн төвөөмөл хэрэгэлдэг А 92 шатхууны хомсдол үүсч нөхцөл байдал ямар байгааг үзэж тавих харж байна. Хоёр игнэ болж жолоочд шатхуун түгээх станц дээр өглөөнөөс хойш дараалл үүсгэж зогсож байна. За өчигдөр бид цагийн үрд мэдээллийнхаа хөтөлбөрөөр за энэ шатхууны одоо хомсдол юунаас олж нөлөөлж байгаа вэ гэдгийг ашигт малтмал газрын цэсны газраас тодруулахад за урд хойд хөрштэй холбоотой гэсэн тайлбарыг өгч байсан. За үүндээ бол ашигт малтмал газрын цэсны газраас нөөцийн бүрдүүлтийг одоо хангаж ажиллах ёстой. Гэвч энэ байгууллага сүүлийн 10 гаруй хоногийн хугацаанд энэ нөөцөн дээр асуудал гарсан гэдэг бодтой мэдээллийг ард иргэдэд өгөөгүй гэдэг шүү мчлэг жолооч нар хэлж байна. Өнөөдөр өглөө 11 цагийн орчимд дасгалын овооны орчмын шатхуун түгээх станцууд ийм байдалтай байсан. Бид үдээс хойш 15 цагийн орчимд энд очиход оочр улам нэмэгдэж 2 игнэ болсон байлаа. Нөөц хангалттай би үн нэмэхгүй гих алтныхны ердөө 7 хоногийн өмнө хийж байсан мэдгдлүүд төөрөгдөлт хүргэсэн гэж жолооч нар бухимдалтай байна. Ийм байлгана гэж бодоогүй. Үнэхээр одоо ёстойны хилэгч үг алгадаа хөгтүүд мэн. Би шал өөр төр байхаа гэж их бодчихсон юм аа. Ийм төр байна гэж бодсонгүй байна. 92 чинь яг өгөхгүй 7 хоног болоод тэгээд энэ яагаад ингэдэд би бүр ойлгохгүй байна. Тийм үү? 92 байхгүй дизел нь байгаад идэг. Тэгээд 80 нь байгаа зарим газар нь. Тэгээд зарим колог нь өгөө зарим нь өгдөг нь ямар учир байд юм би тэнийг л асуумаар идэг. Бүр гайхаад байгаа юм. Та энэ тэр удаж. Гэ удаж яа нөглөөс хгуулаад удаж штэ. Одоо л харин нэг юм ойчрт орж штэ. Хэдэн цаг очирлж байна? Ойчсан мэдэхгүй. Нилээд зогслоо штэ энд. Ямар санал бодолтой вэ? Таах та бензин нэлбэгөө зүгээр л юм штэ. Ингээд зогсоох хэцүү л юм штэ. Би баг 7 хоногийн өмнөөс л ингэж явж байна да. Энд дэр эргүү үнийн хувьд ямар санал бодолтой вэ? Энэ одоо бензиний үнэ нэмэхэл ингэж бүр ингэ хомсдол үүсгэж байгаа юм болол гэж бодталтай байгаа шүү. Төр цэсг гэдэг байтал энэ гэн зогцоолж өгмөрөө. Үүндээ бид нар ч бас хэцүү байна. Талхны талхтарааны мөнгөнд чи одоо энэ шатхунаас олоо бүх юм нэмэгдэж шүү дээ. Энэ дээр бас анхаарч үзэх зүгээр л байна нэр тий. Энэ хэр удаа очирсан бэ? Оо би одоо энэ чи одоо цаг гараа очирж байна. Шүнжэнгөө очирж байгаа юм чи угаасаа. Тэгэл одоо ингээл би нэг өглөө 5 өнгөрөөгөл энэ петросын эндээс очирсан тэгэл одоо орчих. Үн нэмэхээр төлөвлөж байгаа учраас зохиомол хомсдол үүсгэлээ гэж иргэд үзэж байна. Өнгөрсөн 6 дугаар сараас хойш Орсын албаны улс нийлүүлэлтэд асуудал үүсч болцсохыг анхааруулж байсан. Тиймдээж нөөцийг бүгд найрамдах хятад ард улсаас бүрдүүлнэ гэж ашигт малтмал газрын тосны газрын орлогч дарга Эрдэнэбаяр мэдээлж байсан. Нөөцийг хэвэн байлгах хугацаа байсан ч төр менежмент хийж чадаагүйг олон нийт шүүмжилж байна. Манай орон нутгийн дэх сурвалжлагч нар мөн шатхууны хомсдлын талаар мэдээлүүлсээр байна. Тухайлбал, Орхон аймагт станцууд өөрийн нэрийн картаар АИ-92 шатхуун болгож байгаа бол Өвөрхангай аймагт зөвхөн шунхлаа компаний шатхуун түгээх станц ажиллаж байна. Харин Завхан аймаг шатхууны хомсдолд ороогүй байна. Аймагаас мэдээлж байна. Зөвхөн 12 сумын хэмжээнд л ихэд 20 орчим шатхуун түгээх станц үйл ажиллагаагаа явуулдаг. За яг өнөөдрийн байдлаар бол ганцхан шатхуун түгээх станц АИ-92 шатхууныг түгээж байна. За харин бусдад нь дасалдсан байдалтай байна. Үзэгч таны харж байгаачлан ард харагдаж байгаа шунхлай шатхуун түгээх станц дээр машинууд ойчруулж дугаарлсан байдалтай байна. За энд бол АИ-92 шатхууны 2100 төгрөгөөр түгээж байна. Өглөө 8 цаг хүртэл ойчр ингээд энэ зам бүглэрэл шүү дээ. Өөр колонкуудаар явж үзсэн. Гэтэ нэг хол явж чадсангүй нөө бензин угаасаа дууссан болохоор тэгээд ер нь л байхгүй гээл нөгөө юм уу бичиг мичиг наагаал энэ морын утсан моц татаад хашлаг хашлаг тавьсан байх юм байна шүү дээ. Тийм 4-5 колонктер утсан дандаа 22 дууссан байсан. Тэгээд энэ чинь харин цаг гараа очилж байгаа бодо. За би баруун талаар колонкуудаар их богтоос энэ цаатлаг колонкоос бол наашаа тэгээд явсан. Гэс бензинтэй газар ганцхан энд ингээд очиртоо хар нэгээд очирлаад 30 минут болж байна би лон.
За бусад аймаг орон нутгата муу айдал Орхон аймгийн хэмжээнд ч ихсэн. За 92 одоо бензиний хувьд хамсалт орсон байгаа юм. За та бүхний харж байгаачлаа энэ хүү дараалсан урт очор бол Сод Монгол одоо шатханд хөвөх станц дээр үүссэн байна. За энд бол АИ-92 бензиныг өгч байгаа. За үнийн хувьд ямар нэгэн өөрчлөлт ороогүй. За гэвч бэлэн мөнгөөр үйлчлэхгүй зөвхөн харилцагч буюу Сод Монголын карттай жолооч нартаа одоо шатхан олгож байгаа гэсэн ийм мэдээллийг өгч байна. Би ямар ч байсан 90 цаг гараа очрол. Содын салбар 92-таа зөвхөн гэрээ юу сод карта хэрэглэгчтэй өгж байгаа гэсэн. Аха. Өөр газраар бензин хайвуу байхгүй л. Өнөөдөр 2-3 газраар ирсэн. Аха. Ямар тайлбар хэлж байна? Бензин 92 өгөхгүй байгаа л гэж. Өөр юмнуудэр явсан тэгээд байхгүй л гэдэг гисэн шүү дээ. Гэхдээ одоо энэ ч одоо хүндэрчээс 92 ч одоо олдохгүй одоо ингээд бид нар ч колон котроо очоод яаж вэ? Байхгүй одоо татаагүй юм л гэдэг хин цаанаас. Захуу аймагт ямар нэгэн очор дараалал үүсгэсэн зүйлгүй шатхууны хэвэн олгож байна. За өнөөдрийн байдлаар Улаанстад А80 бензин 17 оны нөөцтэй байгаа бол аймгийн хэмжээнд 12 оны нөөцтэй АИ-92 бензин Улаанстад 9 оны нөөцтэй байгаа бол аймгийн хэмжээнд 11 оны нөөцтэй байна. Тэгвэл дизел төлш Улаанстад 16 оны нөөцтэй байгаа бол аймгийн хэмжээнд 13 оны нөөцтэй АИ-95 шатхуун Улаанстад 95 оны нөөцтэй байгаа бол аймгийн хэмжээнд 43 оны нөөцтэй байна. 7-р сараас эхлэн өнөөдрийн нөхцөл байдал хүрхэн тодорхой байсныг манай сурвалжлагч баримтаас олж ирсэн байна. Харин манай улсын засгийн газар өнөө хүртэл тавьж байсан тайлбараа санацлаа. Тэд бүх буруу Оросын холбооны улсын тал гэрээгээ зөрчсөн тухайд бүгд наримт хятад улсад ачаа эргэлтийн ачаал их байгаатай холбон тайлбарлаж байлаа. Шатхууны хомсдол юунаас болов гэдгийг тайлбарлахаар уул уурхай хүнд үйлдвэр юм өнөөдөр нефт импортлогчдтай хамт хэвлэлийн хурал хийсэн юм. Бидэнд шатхууны нөөцөө хангалттай бэлдээд өнөөдрийнх шиг хүнд хэцүү цаг үед нөөцөө шахахгүй байх боломж байсан гэдэг дээр импортлогчуд тийм гэж хариулж байна. Ямар боломж байс нэг онцгийн дараалалар хүргэе. Манай улсын шатхууны хэрэглээний 95% хангадаг Оросын холбооны улсад энэ жил төрийн дүүмийн сонгуул болсон. Сонгуульт ажил учраас Оросын холбооны улсын эрх баригчид 2021 он гарснаас эхлэн шатхууны экспортоо тодорхой хэмжээнд багасгаж эхэлсэн. Он гарснаас хойш нийт үйлдвэрлэсэн бензиний ердөө 10% худалдан авахч 10 улсад зарж эхэлсэн бол 6-р сараас эхлэн энэ хэмжээ 5% болгон бууруулсан тухай мэдээ. Известия сонны 7-р сарын 7-ны дугаарт нийтлэгдсэн байна. Зарим их сургуулиудын мэдээлж байгаагаар манай улсад Оросын холбооны улсаас нийлүүлэлтээ багасгах тухай албан тоотыг хид хид өмдө өгч байжээ. Энэ зүүн манай улсад ерөнхийлөгчийн сонгуул болж энэ тухайч олон нийт мэдээгүй өнгөрч. Ингээд явсаар Оросын холбооны улсын нийлүүлэгч талаас 7-р сарын сүүлчээр нийлүүлэлтээ бүр мөсөн хориглох саналыг Оросын засгийн газар гаргасныг газетээ цэгрүү мэдээллийн сайтаас харж болно. Харин 9-р сарын 1-нд бензиний экспорт бүр тэг болсныг Оросын холбооны улсын шатар сайт Новак мэдэгдэж байлаа. Манай улсын тухайд эрх баригчид шатхууны үнийг 1450 дээр хатуу байрснаас импортлогчид тэрүүмийн авдагдал хүлээж өнөөдөр өөр нийлүүлэгч болох бүгд нэрэмт ард улсаас бензин худалдан авах мөнгөгүй шахан болоод байна. Нөгөө талаараа засгийн газар уулуурхай яамд нөөц бүрдүүлэх цаг хугацааны хувьд боломж өнгөрсөн хавраас хойш байсан ч өнөөдөр ямар байгааг бид харж байна. Уулуурхан сайд нөхцөл байдлыг сайжруулахын тулд бүгд найрамд хэд ард улсаас шатхан худалдан авахар болсон ч тээвэрлэлтээ зүйтэж Монгол улс руу орж ирэх шатхан гацсан байдалтай байгаа гэлээ. Арга гадагтаа өнөөдөр бүгд найрамд хэд ард улсын элчин сайдыг хүлээн авч явуулсан тээвэрлэлтийг түргэтгэх асуудлаар санал солилцсон байна. Нэг вагон бол 50 тонн гэж бодох юм бол энэ 50 гараад 1000 тонн буюу манай улсын сар гарангийн хэрэглээний нөөцийг бол биднес мөнгөө төлөөд манай аж ахуй нэгжүүд мөнгөө төлчихсөн. Тэгээд энэ чинь одоо гэрээгээ баталгааж болчихсон. Зөвхөн тэндээс ашигтгал хүлээж байгаа асуудал. Тийм учраас төмөр зам дээр биднес олон одоо тусын дэмжиг хүсэж хятад ард улсд байж байгаа манай одоо элчин сайд болон бүх талаар хятад өөх хот ажиллаж байгаа консул за мөн одоо элчин сайд бүх талаар ингээд шатар сайд, зам тээврийн сайд энэ бүгдээр ингэж ажиллаж байгаа гэсэн. Өнөөдөр улсын хэмжээнд 16 хөндлөлттэй болоо буурад байгаа гэсэн байна. Яг нь гаднаас орж ирж байгаа импортын хэмжээ багасчихсан. Дотоод явж байгаа борлуулалтын хэмжээ хэвээ. Хүмүүс одоо ингээд хомсд үүсэндээ зарим газар дээр одоо энгийн үед 20 мянган төгрөг бензин авдаг байсан бол 40-50 мянган, 60 мянган бензин авдаг хэмжээ бол багасаад байна. Шатхууны 100% хараад манай улсын хувьд гол нийлүүлэгч Оросын холбооны улс хавраас хойш нийлүүлэлтээ багасгаж өнөөдөр огт нийлүүлэхгүй болсон бол бүгд нэмт ард улсаас шатхан авах тээвэрлэлтээ сүдэж удааширч байна. Энэ хооронд Монгол улсын хүн амын тал нь оршин суудаг төвийн бүсийн бензиний нөөц ердөө 4 хоногийн нөөцтэй боллоо. Шатхуу импортлогч хамгийн том компани Петровс л хэд 3 хоногийн нөөцтэй байна.
Шатхуун борлуулагчид Оросын холбооны ус гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэх үгс нүдэж нөөс тасалдсан. Төр үнийг хатуу барьснаас үүдэж санхүүгийн хойд үнэхээр хүнд алдагдалтай учирсан гэдгээ хэлж байла. Шатхуун импортлогч хамгийн том компани болох Петровс хэлэхэд 1 литр тутамаас 123 төгрөгийн алдагдалтай ажиллаж байна. Хэрвээ зах зээлийн хуулиараа явбал А92 2200 төгрөг байхаар байгаа юм байна. За, Петровс компани өнөөдөр бас 92 бензиныг А92 бензиныг 2050 төгрөгөөр борлуулж байгаа. За, энэ нь бол одоо бидний яг өртгөөс 123 төгрөгийн алдагдалтай явж байгаа. Өнөөдрийн хүртэл бол Петровс компани нийт бараг 28 тэрбум төгрөг 92 бензин дээр алдагдцсан явж байна. Тэгэхээр одоо байгаа нөөцөө бид нар олон одоо хүнд ач хүнэгчэд ялангуяа эмнэлэг зэрэг цагдаа хил хамгаалагч гэдэг юм уу тийм байгууллагатай аюулгүй нөөцөө хадгалах үүднээс болоод ингээд хязгаарлалтанд орсон явж байна. Одоогийн зарж байгаа 2050 гэдэг 92 бензиний үнэ бол бидний хувьд бол яг хуурлын цаг үеийн литр тутам дээр одоо нэг хасах 50 орчим дөрөвтэй явж байгаа. Өмнөх 1450 гэдэг үнээр 7 сарын 1-нд хүртэл энэ он явсан. Энэ хооронд бол нефт эмэрлэгч компаниуд ер нь бол бүгдээрээ үйл ажиллагааны хувьд бол алдагдалтай ажилласан байгаа. Бүгд найрамдахад ард улсаас шатхуун худалдан авах гэрээ хийгдсэн нийтдээ 1037 вагоноор А92 шатхууны мөнгийг төлсөн ачльтаа хүлээж байгаа юм байна. Эхний вагон орж иртэл шатхууны хязгаарлалт 5-7 хоног байна гэсэн мэдээллийг өгч байна. Харин өнөөдрийн байдлаар шатхуун атсан 32 вагон л хил нэвтрээд байна. 32 шиг А92 хот руу явцсан, өчигдөр энэ хоржтой явцсан. Одоо 18 дизелийн төлөш хөдөлж байгаа шүү. За 32 ширхэг гэдэг нь 32 чиглэл үү? 32 вагон. 32 вагон. Тэр нь нийтээ хэчнээ тонн гэсэн үг вэ? 50-60 тонны хөдөлж шүү. За одоо хэлээр орж ирэхээр хүлээгдэж байгаа хэд байна? Байхгүй байна, мэдэхгүй. Оросын албаны улсын Роснефть компанитай манай аж ахуй нэгжүүдийн хийсэн гэрээний дагуу хэрвээ аж ахуй нэгжэд худалдан авалтын хамгийн бага хэмжээнд бензин нийлүүлээгүй бол мөнгөн торгуул төлнө гэж зааж байна. Энэ дагуу 9-р сард нийлүүлэлтийн хэмжээнд хүрээгүй учраас Оросын албаны улсын Роснефть компани манай талд гэрээний дагуу мөнгөн торгуул төлнө. Уул уурхайн сайдын хэлснээр бензиний хязгаарлалт 5-7 хоног үргэлжлэх нь. Сүүлийн 2 сарын хугацаанд шатхууны үнэ 3 удаа нэмэгдсэн, харин өнөөдөр шатхуун хомсдох дээрээ тулсан. Энэ бүхэн эдийн засагт ямар сөрөг үр дагавар авчирсан хийгээд цаашид юу болох талаар талбуудын байр суурийг студид гэрэлж чулуун тоомлон хөрөх гэж байна. Тэгэхээр шатхууны үнийн хөөрөлд бол хомсдол нь ер нь эдийн засагт ямар сөрөг нөлөө авчирч байна гэдгээс эхлэе. Шатхууны үнэ яг энэ хомсдол бол өөрөө жирийн иргэдийн амьдралаас өрхийн амьдралаас хаваалаад улс орны макро эдийн засгийн төвшөнд одоо шок үүсгэдэг гол хүчин зүйл гэж үздэг. За анх цар тахал гарч хөлөөрөө тогтоож эхлэх үед үн тогтворжуулах бодлого хэрэгжүүлсэн. За өөрөөр хэлбэл ирээдүйд шатхууны нийлүүлэлт саарах нь тодорхой байсан учраас импортлогч засгийн газар урьдчилаад хэвийн үнээр нь худалдаж хор 2018 онд тохирсон. За тухайн үед бол А92 бензиний үнэ 1450 төгрөг дээр юм тогтмол байсан гэсэн үг. За яг цар тахлын үеүүдэд хөл хорой тавьсан үеүүдэд бол яг шатхууны үнд 1400 төгрөг дээр ингээд тогтмол байсан графикаас харж болно. За үнтэйгээ уялдаад долларын ханш бас ингээд тогтмол явж ирсэн байна. Тэгэхээр яг энэ графикаас харахад долларын ханш болон шатхууны үнд хоорондоо ямар уялдаатай байдгийг харж болно. За дараагийн графикт бол 7-р сарын сүүлээр огцом нэмэгдсэн шатхууны үнд. За инфляц бол иргэдийн үргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүн үнийн өсөлт гэж тайлбарлаж болно. Инфляц тэрхэн нөлөөлтгийг энэ графикаас харж болно. 7-р сард 14 хоногийн зайтай нийтдээ 600 төгрөгөөр нэмэгдсэн шатхууны үнийн нөлөө инфляцийг огцом хөргөж, за нийт инфляцийн 40 гаруй хувийг дангаараа бүрдүүлж байгаа. За инфляц бол та бидний цалингаас зөвшөөрөлгүй татаж байгаа бас нэгэн төрлийн татаас гэж ойлгож болно. Төв банк инфляцийн зөвлөлт түвшин 6% дээш доош 2% интервалд байхаар зорж бодлогын хүүгээ тохируулсан. За гэтэл өнөөдрийн хувьд өсөлт Монголын банкны зөвлөлтөөс хитэдэж 1.91 чувэр өсөж, за улсын хэмжээнд нийтдээ 8.9, Улаанбаатар хотын хувьд бол 9.1 хувьд ингээд хүрсэн байгаа юм. Төв банкны мөнгөний бодлогын хороо өнгөрсөн 7 хоногт хуралдаж, бодлогын хүүгээ 6% хэвээр хадгалах шийдвэр гаргасан. За учир нь нийлүүлэлтийн чанартай гадаад хүчин зүйлийн нөлөө инфляцийг эрчимжүүлсэн гэж үзэж байгаа учраас тэд ийм шийдвэр төрчээ. Эдийн засаг ийм эмзэг үед бодлогоо хэрвээ чангаруулчихвал эрсдэл үүснэ гэж харж байгаа юм. Мөн үнийн өсөлтийг төр зүрийн шинжтэй байна гэж мэдэгдэдэг юм аа. 3-4-р улиралд эдийн засгийн сүлийн хагас ялангуяа энэ одоо энэ 9, 10, 11 энэ сарын энэ эдийн засгийн төлөв байдал яаж идэвхжих нь вэ? Бидний хүлээлтээс давах нь вэ? Хүлээлтээс доор байх нь вэ? Гэдгээр үндэслэж энэ бодлогын шийдвэрүүд бол гарна.
яг хуу зарим төв банкуд бол дэлхий дээр бол нийт бодлогын хүүгээ бол өсгөөд ихэрсэн байна. Эдийн засгийн сэргэлт нь харахан болоог байна гэсэн ийм дүгнэлттэй байгаад байгаа учраас нөгөө дүлдэр бол бодлогын хүү бол өөрчлөгдөггүй ийм л төлөв байдалтай байна. Монгол улс эрүүл мэндийн хувьд ч эдийн засгийн хувьд ч тамир тасарч зөвлөлд хэлвэл сэхинд орсонтой адил улсыг өнөөдрийн нөхцөл байдал харуулж байна. Цар тахлын асуудал дээр нэмээд экспорт зарж нүүрсээ гаргаж чадахгүй төрч дотгошоо эх орондоо бараагаа татаж чадахгүй байдалтай байна. Хасаагүй инфляц эрчимжиж төв банкны зорилтоос яг одоо ингэж даваад байгаа нь эдийн засгийн хувьд ганцхан салбраас хараад манайх шиг улсад илүү дарамт хүчтэй мэдрэгдэж болзошгүй байна. Төв банкны зүгээс за энэ оны эдийн засгийн өсөлтийн таамга 5.6% буулгаж 5.1% төрсөн. За сангийн яамны зүгээс ч за мөн V хэлбэрийн эдийн засгийн өсөлт үүснэ гэдэг юм таамаг гаргасан. За 2021 оны сүүлээр бол манай эдийн засаг байж болох хамгийн доод хэмжээнд хүрч за 2022 оны 2 дугаар улирлаас бүх салбарууд жигд огцом одоо өснө гэдэг юм таамгийг гаргаж цаашдынхан 22 оны төсвийн тодтгол төлөвлөгөө болон мөнгөний бодлого хэрэгжүүлэхийг сангийн яамны зүгээс мэдгэцээ. 21 онд эдийн засгийн онолбан яруулт өрхөн ингээд тогтворжоод иргэд өснө гэсэн. Ийм томьёолоор 21 онд бид эдийн засгийн хөтөлбөрийг хийж төсөв хийгээд энэ төсөвтөө явж байгаа. За тэгвэл ирэх онд буюу 2022 онд энэ эдийн засгийн одоо тогтворжилт өсөлт цаашаага үргэлжлэнэ. Өөрөөр хэлбэл тогтвортой эдийн засгийн өсөлттэй жил байна гэсэн. Ийм төсөлтөөр бид төсөв хийлээ. Өрхийн орлого буурч цалин хөлс үнгүүдэж байхад иргэдийн хамгийн өргөн хэрэглэг бараа бүтээгдэхүүний үн өдрөөс өдөрт нэмэгцээр байгаа нь амжиргаанд нь улам хүнд цохилт болох нь тодорхой байна. За гэтэл зарим эдийн засагчид нөхцөл байдал бодит хүрсэн дээр бууж байгаа энэ үед халамжийн бодлого зөрөгтэйгээр хөмж халамжаас хөдөлмөрт гисэн зорилтоо хэрэгжүүлэхийг ч санал болгоод байгаа юм аа. За онд амнын үргэлжлэх эдийн засгийн хямрал төв банкны бодлогоор шийдэх боломжгүй уламжлалт бус хүчин зүйл голчлон нөлөөсөн за яг энэ нөхцөл байдал үргэлжлэх хэсэг нь цар тахлаас шалтгаална. Бид өвчнөө хэдийн хэр хугацаанд хумж чадна за төдийчнээ эдийн засгийн эргэлт идэвхжиж сайжрах нь дамжиггүй. За тухайлбал урд төршөөс коронавирусны улмаас зогсоогод байсан нүүрсний экспортын гарцаа шийдвэрлэж эхэлсэн тухай сайн мэдээ бас байна. За экспортын гарц гашуун сухат бомбд өнөөдрөөс чиглэх тээвэр ашиглалтанд орж авто тээвэртэйгээ зэрэгцээд нүүрсээ гаргах боломжтой болсон байна. За нүүрсний үн дэлхийн зах зээлд 50% нэмэгдсэн энэ үед экспортыг хэвийн үргэлжлүүлж онд усаас өмнө одоогийн яг 11 сая тонн нүүрсэн дээр нэмээд 10 сая тонн хүрхэх 10 сая тонн нүүрс экспортлох юм зорилтыг салбарынхан тавьсан байна. Гашин сухатын хилийн боомтод чиглэх тээврийн терминалыг байгуулж ашиглалтанд оруулснаар цагааддах талбайд хөрөмтлөгдөд байгаа 870 сая доллартай тэнцэх хэмжээний нүүрсийг хил нэвтрүүлэх боломж үүднэ. 24 цагийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулах терминал өдөрт 8100 чиглэгээр тээвэр хийж жилдээ 8 сая тонн нүүрс экспортлох боломжтой юм а. Хамгийн гол нь чиглэх тээврийг эхлүүлснээр хүний контактыг багасгаж цар тахлын эрсдлийг бууруулж байгаагаар онцлогоо. Цаашид төр хувийн хэмжлийн түншлэлээр хилийн бомт, хилийн бүс, зурвас газруудад чиглэх тээврийн терминал байгуулж, шивээ хөрөнгийн хилийн бомтод яг ийм терминал байгуулахаар засгийн газрын тогтоол гарч бүтээн байгуулалтын ажил эхэлсэн гэдгийг их сурвалжууд хэлж байна. Тэгээд цаашлаад одоо бас бомтодтой холбоотой нэг 10 орчим ийм цогц шийдлийг хийжээч бид нар одоо экспортын хэмжээг 2 дахин нэмэх ангиснэр дотоодын нийт бүтээгдэхүүнээ буцаж одоо өсгөх эдийн засгаас сэргэх ийм л чиглэл рүү явж байгаа одоо нэг багц арга хэмжээ байл өнөөдөр одоо гашуун сухат бомбтой хийгдэж байна гэж ойлгож байна. Шивээ өрөн дээр хийгдэж байгаа. За ханг бандлын бомб одоос төмөр зам нь тавигдана. Ер нь бол одоо тавчгандаа хэлэхэд Монгол улс бид нар гадагшаага бараа бүтээгдэхүүн айл болохоор их зарж чадах тусам Монголд орж ирэх одоо хөрөнгө оруулалт нэмэгдэнэ. А энэ нь өөрөө юу вэ гэхээр Монгол улсын эдийн засгийн багтаамж дотоодын нийт бүтээгдэхүүн тэлнэ гэсэн. Цаашид терминалын ачиж болох тоног төхөөрөмж техникийн хүчин чадлыг үе шаттай нэвтрүүлж жилдээ 8-аас 19 сая тонн нүүрс экспортлох төлөвлөгөөтэй байгааг хувийн хвшлиг хэллээ. Гашуун сухатын хилийн бомбтод PCR шинжилгээний төхөөрөмжийг нэвтрүүлж эмч эмнэлгийн ажилтан 8 хүний орон тог шийдэж өгөх мөн ногоон гарц журмыг батлах зэрэг бомбын үйл ажиллагаатай холбоотой саналыг бомбын захиргаанаас засгийн газарт хүргүүлж байлаа. Нүүрсээ буулгах, за буцаагаад хоосон чиглэг ачаад гарах хооронд бол хинтээч контакттай харилцаа үүсэхгүй байна. Буухгүй, даваа толгоч. Хаалгуудын хаалга сонгосон бүгдийн лацтад оруулчихсан. Тэгээ энэ байгаа энэ 5 калмарын оператортой л эдгээр харилцсан зүгээр холоосоо ингээ ачаад буулгаад өөр ямар нэг контакт үүсэхгүй байна тав. Экспортыг нэмэгдүүлэх хэд хэдэн ажил хийж байгаагийн эхнийх нь чиглэх тээврийн терминал болж байна. Цаашид логистикийн асуудлаа шийдэж, өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэхийн тулд гашуун сухатын төмөр замыг ашиглалтанд оруулахар ажиллаж байгааг засгийн газраас хэлж байна. Төмөр зам ирэх оны 7-р сард ашиглалтанд орно гэлээ.
Монгол улсын ерөнхийлөгч хүрд зөвхийн нэгдсэн үндэсний байгууллагад хийж байгаа ажлын мэдээллийг Нью-Йоркт ажиллаж байгаа манай сурвалжлагч Ариун чимэгрүүлж байна. Монголын мэдээ сувгийн сурвалжлах баг Монгол улсын ерөнхийлөгч хүрд зөвхийн нэгдсэн үндэсний байгууллага хийж байгаа ажлын альчлалтай холбоотой мэдээллийг Нью-Йорк хотоос дамжуулж байна. За Монгол улсын ерөнхийлөгч хүрд зөвхийн нэгдсэн үндэсний байгууллагад хийж байгаа ажлын альчлал өнөөдөр хоёр талтуудаар эхэллээ. За өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч хүрд зөвх нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш болоод за Колумбийн их сургуулийн доктортой хөгжлийн төвийн захирал Джефри Сакс нартай хоёр талт уулзалтууд хийлээ. За энэ хоёр талт уулзалтуудын хүрээнд Монгол улс болон нэгдсэн үндэсний байгууллагын хамтын ажиллагаа, за тэр дундаа доктортой хөгжил, байгаль орчин хамгаалал, за хүмүүнлэгийн салбар, мөн одоо ковидын дараах нөхцөл байдалд хэрхэн хамтран ажиллах вэ гэсэн өргөн сэдвийн хүрээнд хоёр тал ярилцлаа. Монгол улсын ерөнхийлөгч энэ онд Монгол улсын нэгдсэн үндэстний байгууллагын бүрэн эрхэт гишүүн болсны 60 жилийн тэгш ойн хүрээнд ерөнхий ассамблеийн ээлжид чуулганд бичлэн оролцож байна. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргатай хийсэн хоёр талт уулзалтаар Монгол улсын ерөнхийлөгч олон улсын хамтын нийгэмлэгдэх Монголын оролцоо хувь нэмрийг улам өргөжүүлэхийн зэрэгцээ нэгдсэн үндэстний байгууллагын хэрэгжүүлж байгаа шин зорилт бодлого ялангуяа тогтвортой хөгжлийн зорилтуудыг үндэсний бодлоготойгоо уялдуулан хөгжүүлэх чиглэлд тууштай ажиллаж хувь нэмэр оруулж байгаагаа тэмдэглэсэн байна. Энэ бол тодорхой хоёр асуудлыг болов тавьсан. Нэгдүгээрт хүмүүнлэгийн чиглэлээр бол буян тухай дээр манай Монгол улсад бол бас хүмүүнлэгийн дагуулах, за хүмүүнлэгийн нийлүүлэлтийн логистикийн төвийг барих асуудлыг тавьж одоо бас дэмжлэг үзүүлэх нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс хүсэл болголоо. Энийг бол маш нааштай хүлээж авч байна. За хоёрдугаарт бол нэгдсэн үндэсний байгууллагын бүхэн системийн байгууллагуудад Монгол улс бол идэвхтэй оролцож, нүүгийн шинжилгээл бол босад бүхэл үйл ажиллагаанд нь идэвхтэй оролцож байдгаа бол мэдээлсэн. За энийг бол ерөнхий нэрмчгийн дарга бол дахин нотолж Монгол улстай харилцах үнэхээр одоо сайхан байдаг, маш идэвхтэй оролцдог, Монгол улсад талархаж явдаг. За мөн хамтын ажиллагаа бол жилээс жил өргөцсөөр байгааг бол бас цохон тэмдэглэсэн. Харин нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн Антонио Гутерреш Монгол улсын төрийн зүгээс гаргаж байгаа санал санаачилгуудыг дэмжиж ажиллахаа илэрхийлэхин зэрэгцээ тогтвортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэхэд Монголын хувь нэмэр туршлага бүс нутгийн хэмжээнд өндөр байж олон улсын хамтын нийгэмлэгтэй идэвхтэй хамтран ажиллаж байгааг сайшааллаа. Нэг ялангуяа энэ байгаль хамгаалалт чиглэл, ногоон хөгжил, экологийн энэ чиглэлээр бол бас Монгол улс одоо идэвхтэй дуугарч тийм ээ бас идэвхтэй үйл ажиллагаа явуулж үнхийлэгчийн төвчин төрийн тэргүүний төвчинд Монгол улс бол ингээд энэ асуудалд анхаарлаа хандуулж нийт одоо улс орнуудын тэргүүлэгчтэй бол бас дуу хоолой нэгтгэж ийшээ хүч нэмэгдэж байгаад бол бас баяртай байна гэсэн асуудлыг бол бас илэрхийлж байна. Үүний зэрэгцээ Монгол улс нь уур амьсгалын өөрчлөлт, сүл жилт, хөрсний доройтол, ганц ачхийн асуудалд онцгой анхаарал хандуулж байгаагийн хуваар хүлэмжийн хийн ялгарлыг бууруулахад оруулах үндэсний хувь нэмрээ 27.2% болгон нэмэгдүүлэхээр шийдвэрлэснийг ерөнхийлөгч хүрэлсэх онцлсан юм. Нэгдсэн үндэсний байгууллага нь COVID-19 цар тахлаас урдчлан сэргийлэх тэмцэх чиглэлээр Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагааг тууштай дэмжин хамтран ажиллаж байгаад ерөнхийлөгч хүрэлсүх талархал илэрхийллээ. Түүнчлэн Монгол улсын ерөнхийлөгч нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүнийг Монгол улсад албан ёсны айлчлал хийхийг урьсан байна. Мөн өнөөдөр Колумбийн их сургуулийн профессор Джефри Сакс Монгол улсын ерөнхийлөгчд бараалхлаа. Энэ уулзалтаар тогтвортой хөгжлийн зорилтуудыг ялангуяа цар тахлын дараах улс орны эдийн засгийг сэргээх хөгжлийг дэмжих чиглэлд хамтран ажиллах тухай санал солилцлоо. Монгол улсын их хурлын дарга болон түүнийг дагалдан яваа бусад албаны төлөөлөгчдийн Вашингтон хотдох айлчлал олон улсын байгаль хамгаалалт бүлгийн танилцуулах уулзалтад оролцсноор эхэллээ. Америкийн нэгдсэн улсын конгресс буюу парламентд улс төрийн гол хоёр намын гишүүдээс бүрдсэн байгаль хамгаалалт бүлэг үйл ажиллагаагаа явуулаад 20 жил болж байна. Дэлхийн бусад ардчилсан орнууд ч мөн Америкийн туршлагаа судалж байгаль хамгаалах парламентын бүлэг байгуулан байгаль орчны асуудлыг шийдвэрлэх чиглэлээр туршлага солилцож хамтран ажилладаг парламентын бүлгүүдийн олон улсын сүлжээ бий болгожээ. Байгаль орчны асуудалд онцгой анхаарах энэ бүлэг аль болохоор олон намын гишүүдээс бүрдсэн байх. Бизнес эрхлэгч, төрийн бус байгууллага болон иргэд гээд олон талын санаа бодлыг тусгасан бодлого боловсруулах ойлголцол бий болгохыг эрхэмлэх ёстой юм. Байгаль орчны ноцтой доройтлыг учруулж буй сөрөг нөлөөг арилгах шийдэмгийн арга хэмжээ авах, байгаль орчны асуудалд илүү анхаарах шаардлага үүсэж байна. Цаг агарын ноцтой үзэгдлүүд нэмэгдсэн. Эдгээр байгалийн онц үзэгдэл дэлхийн бүхэл оронд ажиглагдаж, тогтвортой хөгжлийн зорилтуудыг мохоож байна. Их хурлын гишүүдийн хамт миний их хурлын дарагт байгаль орчныг хамгаалах
энэ бүлийг байгуулах хүсэлтээ гаргацсан. Тэгээ одоо энэ намрын чуулганаар бол аль бие сарын аль бичиж гарах баг. За энэ хугацаанд одоо энэ Америкийн конгресс байдаг энэ бүлгээс одоо олон улс өөрийнхөө үйл ажиллагааг олон улс тэлж, олон улсын одоо холбоо олгож энэ бусад орнуудад энэ өөрийн энэ сайн туршлагыг одоо хуваалцаж энэ холбоогоо өргөжүүлж байгаа. Улаан байгаль гэж байхгүй, цэнхэр байгаль гэж байхгүй. Ардсан намын байгаль гэж байхгүй, ардын намын байгаль гэж байхгүй. Энэ байгаль бол бидний ээж. Энэ байгаль дэлхийг хамгаалахын тулд бид нэгдэж, нягтарч хамтарч ажиллах ёстой. Монголын парламентын байгаль орчны хамгаалах бүлэгт бол бүх намуудаас оролцсон байгаа. Дэлхийн зарим орнд парламентын бүлэг нь байгаль орчныг хамгаалах талаар бодит үр дүн төрсөн жишээ цөөнгү байдаг. Тухайлбал Перу улсын парламентдах байгаль орчны бүлэг нэгдмэл идэвхтэй үйл ажиллагааныхаа нөлөөгөөр нэг удаагийн ховонцор ашиглахыг хориглох шийдвэрийг парламентараа гаргуулж чаджээ. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Манай улсад сүүлийн 24 цагийн хугацаанд 2543 хүнээс коронавирусын халдвар илэрлээ. Шинээр илэрсэн халдваруудаас 1342 нь нийслэл хотод, 1201 нь орон нутгад бүртгэгдсэн. Одоогоор коронавирусын халдварын улмаас улсын хэмжээнд 21397 иргэн эмнэлэг тэмцээн эмчилүүлж байна. Тэднээс маш хүнд 380 хүн байна. Хөнгөн хэлбэрийн онцтой 56800 хүн өрхийн эмчийн хяналтаар гэрээр эмчилүүлж байна. Харин коронавирусын халдварын улмаас 41-ээс 80 гаруй насны 13 хүн нас баржээ. Сартхал гарснаас хойш эмчийн ачаалал 3-аас 4 дахин нэмэгдсэн ч цалин нэмэгдсэнгүй. Эмчнэр нэг удаагийн урамшууллаас илүүтэй цалингаа нэмэх нь зүйтэй гэж үзэж жагсаж байсан. Эмчнэрийн цалинг эрэг хоны төсөвт нэмэхээр 3 яамны хамтарсан ажлын хэсэг гарчээ. Эмч эмнэлгийн ажилтнууд цалингаа 2 дахин нэмэхийг шаардаж олон удаа жагсаж байсан. Тэр үед салбарын сайд ийм тайлбар хэлж байлаа. За яг удаагийн нөхцлөөр 2 дахин нэмэх боломжийг бол бид судалж байгаа. Таштач гэсэн би бол өөрөө эрүүл мэндийн салбарыг толгойлж байгаа юм дий эрүүл мэндийн ажилчдынхаа цалин нэмэгдүүлэх нийгмийн эрүүл мэндийн талаар бол өөрөө биеэ шалтгаалах бүх ажлыг бол хийнэ. Энэ мэдээлэлээс хойш 2 сар өнгөрөхөд эмч нарын цалин нэмэгдсэнгүй. Харин цартхлын тавлам нэмэгдэж эмнэлгүүд ачааллаа дийлэхгүй хэмжээнд хүрээд байгаа юм а. Жишээлбэл эмнэлгийн салбарт 28 жил тасралтгүй ажилласан их эмч Бат Цингэл халдварын үед өдөрт 60-аас 70 хүн эмнэлгийн үйлчлэгээ үзүүлж байна. Ингэж их ажилласан ч түүний цалин амьдралд нь хүрэлцэхгүй байна. Гур дээд зэргээр ажиллаж байгаа нэрөөсө бүх эмч нар бол улаан бүсэд орж ажиллаж байна. Улаан ногоонч гэж ялгагдах юм ерөөсө алга. Эрүүл мэндийн салбар эмнэлгийн эмч ажилчдын одоо ажлын ачаалал тэмээ за тэгээд мэрэгчлийн одоо тэр мэрэгчлийн хандлага бүх бусад бүх орноос бол хамаагүй их бага. Цалингийн хувьдаа бол амьдрал ах бүх юмд бол маш их хангалтгүй хөрөлцөхгүй юм бага хэмжээний цалинтай. Бат Цэнгэл эмчийн адил цартхлын хүнд нөхцөлд эрүүл мэндийн салбарын 56,000 хүн ажиллаж байна. Гэтэл эмчийн дундаж цалин 600,000 төгрөг, сувилагчийн дундаж цалин 400,000 төгрөг байна. Эмчнэрийн цалинг нэмэх асуудлаар эрүүл мэндийн яам, сангийн яам, хөдөлмөр нэгэн хамгааллын яамны хамтарсан ажлын хэсэг гарсан ч дорвитой арга хэмжээ аваагүй гэж үйлдвэрчний эвлэлийн хорооноос мэдээлж байна. За хамгийн сүүлд 21 оны 7 сарын 22-ны өдөр бид нэр сүлд уулцсан байгаа. За тэгээ энэ уулзалтаас хойш бол өнөөдрийн хүртэл бид 2 сарын хугацаанд ямар ч одоо урал цуглаан шийдвэр гараагүй. За нөхцөл байдал бол маш хүнд байна. Энэ салбарын ажилчдыг харж үзэхгүй бол үнэхэрийн өөртөө өвдөд эхлэе. Ард иргэдэд эмчилж чадахгүй боллоо. Эмнэлгийн дүүрлээ хүмүүсээ авах нөхцөлгүй болоод эмнэлгийн ажилчид өөртөө чивтэж чадахгүй гэрээрээ эмчилүүлээд байж гэн. Яагаад ача цалин нэмэх хэрэгтэй вэ гэхлээр энэ бол нэгдүгürt хүн өөрийнхөө хөдөлмөрлсөн хөлсөө авах хэрэгтэй. Хөдөлмөртөө таарсан хөлсөө авах хэрэгтэй. А түүнээс биш одоо хийгээгүй мөнгөндөө ч юм уу таарахгүй цалин нэхэд байгаа асуудал эрүүл мэндийн салбар ажилтнууд бол байхгүй. Эмч мэрэгжилтнүүд цартахлын тоог багасгах, өвдсөн хүмүүстэй хүрч ажиллахын тулд туйлдж байна гэж мэдээлсэн юм. Тэд 2 жил орчим ачаалтаа ажилласан ч цалин амьдралд нь хүрэлцэхгүй болохоор шандрах тохиолдол олон гарч байгааг хэллээ. Энэ салбарын ажилтнуудын хөдөлмөрийг шударгаар үнэлэх хэрэгтэй гэж салбарынхан ярьж байна.
Гэмтэл цог судлын үндэсний төвд байрлах төлөнхийн тасаг ачааллаад илэхгүй зарим шаардлагатай хаалгаг хийж чадахгүй байна. Эмчнэр өвчтөн бүртээ эмнэлгийн тусламж хүртээмжтэй үзүүлэхийг хүйтний удирлаас өмнө шин эмнэлэгтэй нүүж очихыг хүсэж байгаа. Гэтэл шин төлөнхийн төвийн А корпус ашиглалтад ороход бэлэн болсон ч Б корпусын барилгын ажил зогссон. Үүнээс болж эмнэлэг энэ онд бүрэн ашиглалтад орох эсэх нь тодорхойгүй байна. Ихэвчлэн бага насны хүүхдүүд тоготой хооланд түлэгдэх бүр амьдаараа болцсон шахуу ирдэг хамгийн хүнд тасаг бол гэмтэл согог судлын үндэсний төвийн төлөнхийн тасаг. Энд зөвхөн амь насыг нь аварч хүнд үеийг нь өнгөрүүлээд л гаргадаг. Гэтэл арьсан татагдаж идэгсэн хүүхдүүд насаараа дахир дутуу болсоор байна. Олон улсад төлөнхийн дараах хэмжилгээ хамгийн чухалд тооцогддог. Тийм л учраас төлөнхийн тасаг биш эмнэлэг байгуулах ёстой гэсэн бодлогоор 10 жилийн өмнө барилгын суурь тавигдсан. Тоор бол манайх бол ачаал яг үндэ бол дийлэхгүй яагаад тэгэхээр бид нар ч өөрөө 80-аас дээш ортой тасаг тусдаа төлөнгийн төв болж үйл ажиллагаа явуулж исэн. Өнөөдөр бид нар 30 орнд багтахын тулд одоо юу гэдэг зарим нэг өвчтнүүдээ авч чадахгүй баг чишээний. А мөн сайжлаад яаж юм гэхээр бидний тасгийн үйл ажиллагаа одоо дийл орны асуудал хөрөлдөхгүй байгаа болохоор төлөнгийн дараах соривчлалтай холбоотой нөхөн сэргээ хаалганууд огт хийгдэхгүй байгаа. Өнөөдөр бид нар одоо жишээ нь 30 ортой тас 38 хүнтэй байх чишээний коридороор 106 хүн байгаа. Энэ 6 хүн банк коридорт одоо каталкан дээр байж. Хууль цагдаа хүчний байр сүүлийн 10 жилд эрчимтэй баригдаж ашиглалтад орсон. Гэтэл иргэдийн эрүүл мэндийг сахин хамгаалах, аврах, шин төлөвийн төвийн барилга ашиглалтад орохгүй дуншсаар. Бид барилгын ажлын гүйцэтгэл ямар байгааг газар дээр нь очиж харлаа. Тэнд эмнэлгийн барилгын гаднах болон дотор засал хийгдэж байна. Ирэх 11-р сард А корпусыг хүлээлгэж өгнө гэлээ. Зургийн өөрчлөлт С блокийн газрын юунаас хамаарад жоохон ажил удаашралтай байгаа. Манайх энэ ондоо бол амжиж өгөх санаатай. Ер нь бол амжинаа. Дээд давхруудаас юу 4-5 давхар хүртэл болцсон. Одоо нэг В1 жоохон чийхтэй сүулт В1-ийн ажил жоохон газрын ус муснаас хамааралтай тэгээ жоохон чийхтэй дүү байгаа. Түнс болцсон. Ер нь бол 90% болцсон байгаа. Замын үүдийн гацаанаас олж саатад байсан тоног төхөөрөмж барилгын материал иржээ. Одоо ганцхан эмнэлгийн коридорт суйрлуулагдах иргэд барьж явах зориулалттай бариулууд ирээгүй хүлээгдэж байгааг тэрээр ярьлаа. А, Б корпусууд хонглоор холбогдоно. Одоогоор Б корпусын ажил явахгүй байгаа учир эмнэлэг энэ онд бүрэн ашиглалтад орох хэсэг нь бас л эргэлзээ дагуулж байгааг тэрээр онцлсан юм. Нийтдээ 250 орны багтаамжтай энэ эмнэлэгт арьсны гэмтэлтэй хүн бүр эмчилүүлнэ. Ийм чухал эмнэлэг энэ онд ашиглалтад орох уу? Бид эрүүл мэндийн яамны хөрөнгө оруулалтын хилцээс тодруулах гэсэн боловч тоомтой хариу бидэнд өгсөнгөө. Төлөхийн төвд 0-5 настай хүүхдүүд ихэвчлэн 85% нэдэг нөвчтнүүд ээ. Гэтэл энэ хүүхдүүдийн эрх ашгийг бүхэл бүтэн 10 жил зөрчиж эмнэлгэнд баригдахгүйгээр бол барам энэ тухайн эмнэлэг яг баригдах ёстой зургаараа баригдахгүй ч ба 60% нь одоо хулгайлагдаж дээрэмчдийн гараар ороод хувийн орон сууц энэ 12 дахь хувийн орон сууц офисын барилга хувийн эмнэлэг барих гэдэг асрын олон талбайг 5 хувь итгэхэд авсан байдаг. Соривжилтын хагалгаа, мөн холголц тооролт, арьсны дутмагшлын хагалгаанууд хийгдэхгүй хүнд байдалд байгааг эмчнэр бидэнд ярьсан. Удахгүй хүүтний үйлрэл хаяан дэрнэ. Энэ үед гэмтэл согог судлын үндэсний төвийн ачаалал нэг дахин нэмэгддэг. Тиймээс яаралтай шин төлөхийн төвийн барилгадаа нүүж орохыг эмчнэр хүсэж байна. Онгор улсын ерөнхийлөгч Адер Ян шин зарилгаар хоёр улсын харилцаа хөгжүүлэх соёлыг түгээхэд олон жил ажилласан Ахмад багш найрамдлын нийгэмлэгийн ажилтан гэх мэт дөрвөн хүнийг Онгор улсын төрийн дээд шагналаар шагналаа. Өнгөр улсын ерөнхийлөгч Адер Янушийн зарилгаар Монгол улсын Гавьяат багш, Ардын багш Өнөр Баян, Өнгөр Монголын найрамдлын нийгэмлэгийн ерөнхийлөгч Батоочор, Өнгөрийн алдарч зохиолч Принц Малнурын Паулын гудамжны хөвгүүд номыг монгол хэлний орчуулсан орчуулагч Гэрэлма, редактор Инхтул нарыг Өнгөр улсын төрийн дээд шагналаар шагнасан байна. Өнгөрийн зохиолчдын бүтээлийг орчуулах одоо болохоор Монгол Унгарын түүхэн харилцааны тухай ном баримт кино хийх ажил дээр явж байгаа. Энэ бол их том бүтээлттэй. 1959 оноос хойш бүх явд бичигдэн гарна. Унгар гэдэг бол Монгол судлын одоо том төв. Би Унгарын кил соёлыг, Унгарын Монгол судлын одоо
алдартнуудыг бол бас Монголд сурталчлах талаар одоо 10 турал зохион байгуулсан. За бас олон өгүүлэл одоо бас бичиж хэвлүүлсэн. Энийг одоо бас үнэлж энэ одон медалийг төрийн дээд одоо одон гүртэж байгаа баха гэж ингэж найдаж байна. 2015 оноос хойш Унгарын ерөнхийлөгчийн зарлагаар 7 монгол хүн энэ шагналыг хүртсэн байна. Хоёр улсын харилцаа, соёлыг түгээх, найрамдал тарилцааг бэхжүүлэх нь хамгийн чухал байгаа тухай Унгарын элчин сайд ярьж байна. Одоо бид нэр жил болгон Монгол-Унгар харилцаанд өргөжлөөр хөгжүүлэх хүмүүс бас гардуулах санаатай байна. Тэгээд Унгар уран зохиолын бүтээгтүн бүтээлэг монгол хэлээр орчуулаа. Тэгээд Монгол-Унгар соёлыг Монголд жахан сурталчилж байгаа санаа байна. Унгар Монгол улсын найрамдалт харилцаа 71 жилийн түүхтэй юм а. Байгууллагуудын үйл ажиллагааны алдаа зөрчлийн 80% нь шин залуу туршлагагүй ажилтнуудаас болж гардаг байна. Энэ нь компаниуд залуу боловсон хүчнүүдийг чадваржуулж сургах чиглэлд анхаардаггүй, төсөв гаргадаггүйтэй холбоотой гэж судлаачид үзэж байна. Шинээр ажилд орж байгаа залуусыг юу ч чадахгүй, юу ч сураагүй гэж шүүмжилцгээх нь их болжээ. Тэдэнд зааж зөвлөх сайн санаатай туршлагатай ажилчид байхаас биш, яг байгууллагын зүгээс бодлогоор хариуцуулж, ментор болгон хуваарлах хүний нөөцийн бодлого бараг байдаггүй гэж байгаа юм а. Миний болохоор залуучууд яг ингэ эзэмсэн мэргэжлээрээ ажил хийх гэхээр ихэнх тохиолдлууд дээр бас юм зөрөхийн одоо мохоо одоо бас нэг жохон хэсэгхэн хугацаанд бас нэг ажилуулад үзвэл амжилт гарах боломж байх байтал одоо чадахгүй байна юм уу нэг тиймэрхүү зүйл яриад өгдөг. Тийм ажиглагдтал байдгийг. Шинэ хүмүүсийг шууд сурагч багшид өгж сурах байхгүй. Тэгтээ арга нь бол үлдэн сурах арга хэрэглэн хэлбэр нь бол ажлын байран дээрх сургалт гэж хэлдэг. Тэгэхээр одоо компанидэр бол энэ компаниуд одоо бодлого, хүний нөөцийн бодлого нь тогтцсон меншмент сайтай компаниудын хувьд бол дандаа сурагч багш гэдэг энэ хөтөлбөрүүд хэрэгждэг. Жишээ нь бүгд найрамдах Солонгос улсад аж ахуй нэгж байгууллагууд шинэ ажилтан авахдаа менторыгийн тусгаална цалинжуулж түн шинэ ажилтантай ажиллах бүрэн боломжийг хангаж өгдөг байна. Инженер шинэ ажилтан ажилдаа хурдан дасах, бүтээмж нь хурдан хугацаанд сайжирдаг байна. Гэтэл манай улс хүний нөөцийн ийм шинэ хандлага, шинэ бодлого явуулахгүй байгаагаас дотоодын ажиллах хүчний бүтээмж суларч байна. Тухайлбал жилдээ 10 тэрбум төгрөгийн ашигтай ажилтдаг байгууллага боловсон хүчнээ сургах чиглэлд 100 сая төгрөг хөрөхгүй мөнгийг зарцуулдаг жишээ байгааг их сурвалж хэлж байна. Монгол улсын гол хямрал бол бүтээмжийн хямрал болчиход байгаа учраас компаниуд боловсон хүчнээ сургаж хөгжүүлэхэд сайн зардал гарах хэрэгтэй гэдэг ийм асуудал байна. За гуравдугаар одоо хүчин зүйл бол манай ерөнхийдөө иргэдийн нийтлэг хандлага байна. А энийг бол би гэр бүлийн хүмүүжил гэж хэлмээр байна. Тэгэхээр одоо эцэг эхчүүд маань бас өөрсдөө энэ сайн сайхан эдийн засгийг авчирхад маш чухал ач холбогдолтой үүрэгтэй. Манай улс хөдөлмөрийн насны 1 сая гаруй хүн амтай, үүнээс 800 мянган хүн идэвхтэй ажил хөдөлмөр эрхэлдэг байна. Харин 200 мянган гаруй хүн идэвхтэй ажил хайгчийн бүртгэлтэй байгаа юм а. Ирээдүйд чадвартай бүтээмжтэй ажилтнууд бэлтгэх нь төрийн гэхээсээ илүү аж ахуй нэгж байгууллагуудын нийгмийн хариуцлага болж байгааг судлаачид хэллээ. Шатхан ирэхгүй бол нийслэлийн энэ 7 хоногийн сүүл ихэд бүгд автомашина зогсоол тавьж нийтийн тээврээр зорчих нь. Харин өнөөдөр нийслэлийн нийтийн тээвэр энэ ачаалд бэлэн байна уу? Энэ тухай болор зэсэг зурвалжлаа. Өнөөдөр нийслэл хотод 964 автобус иргэдэд үйлчлэж байна. Гэхдээ өчигдөр оройл гэхэд 3 цаг автобус хүлээсэн нэгтээ бидэнтэй таарлаа. Үлээстэй автобусууд одоо ерөөсө орой энтрэ бүр яах. Өчигдөр одоо би 7 цагаас 10 цаг хүртэл одоо хүлээж сүвдэд такситай харьцаа хөгдөргөө явчихаа. Ажлын өдрүүдээр л ер нь их удаа хүлээлгдэг л дээ. Тэгээ амралтын өдрөр бүр их байдаг нөгөө нэг хүмүүс цаа ажилласаа амарцаа болох теэр улам гадуур гарах нь ихсдэг. Нэг тиймэрдвэл нийтөө яг одоогоор хэдэн минут хүлээгээд байна? Одоо бол нэг за бараг 10 минут хүлээчихв. Нийтийн тээвэр жахаа хатус дутагдалтай маш удаан явдаг, хүн ихтэй байдаг. Нийтийн тээвэр хатусыг бүтэмжийн сайжруулч бол тэгэл болондоо. Цагтаа ингэж хүмүүсэд үйлчлэн гэдэг бол одоо мархтаад баршгүй. Би одоо эерэг бодлоо. Автобус хүлээлттэй цаг минутанд ирдэггүй тав тухгүй зэрэг шалтгааны улмаас иргэд хувийн унаанаас татгалзаж чадахгүй байна. Гэтэл эх хонд нийтийн тээврийн үйлчилгээ улам бүр хүндрэх эрсдэлтэй байна. Учир нь нийтийн тээврийн үйлчилгээнд явж байгаа 532 автобусны ашиглалтын хугацаа 2022 онд дуусна. Одоо талаас илүү хувь нь бол үйлчилгээнд явах боломжгүй болчихно. Тэгэхээр энэ автобуснууд 2009 онд орж ирсэн үйлдвэрлэгдсэн эдгээр автобуснуудын одоо
стандартын шаардлага дуусч байна гэдэг нь өөрөө нөгөө үйлчлэгэнд явхад иргэдийн тав тухыг хангах одоо ариун цэвэр үйлчлэгийг талаасаа болвол одоо үнэхээр хоцрогдсон ийм нөхцөл байдалтай байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ дээр парк шинжилт хийх зайлшгүй шаардлага байгаа. За 60 автобусны шинжилт, парк шинжилтийг энэ онд багтааж хийнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Ашиглалтаас гарах автобуснуудын 260 төрийн өмчит компанийх тиймээс төсвөөс парк шинжилтийг нь хийх юм а. Энэ оны төсөвч 60 автобусны парк шинжилтийг шийдэж тендер зарлжээ. Харин энэ үйл нийслэл хот автобусчгүй, автомашинчгүй хоцрох эрсдэл хүлээж байгааг бид сурвалжллаа. Хаан банк Нидерландын хөгжлийн банктай 2009 оноос хойш хамтран ажиллаж байна. Тэд өчигдөр дөрөв дэх хамтарсан санхүүжилт тэнгэрийн гарын үсэг зурлаа. 5-7 жилийн хугацаатай 120 сая амрикийн долларыг Нидерландын хөгжлийн банк Хаан банк нь шилжүүлнэ. Ингэснээр Монгол улсад жижиг дунд бизнес эрхлэгчдийг санхүүжилтээр дэмжих боломж бүрдэж байна. Энэхүү санхүүжилтийн 80 сая амрикийн долларыг жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжихэд 20 сая амрикийн долларыг нь ногоон зээл төслүүдийг дэмжихэд санхүүжүүлнэ. Харин үлдсэн 20 сая амрикийн долларыг банкны бусад төрлийн зээлийн үйл ажиллагааг санхүүжүүлэхэд зарцуулахаар төлөвлөсөн байна. За өнөөдөр онцлог үйл явдал болж байна. Бид нөгөө Нидерландын хөгжлийн банкны FMU гэдэг банк манад Европын 5 банктай нийлээд 120 сая доллар буюу 345 тэрбум төгрөгийн 7 жилийн хугацаатай ийм санхүүжилтийг босгож өгч байна. Тэгэхээр Европын 5 улсын гэр Нидерландын, Францын, Герман, Швейцар болон олон улсын хөрөнгө оруулалтын банк IIB гэсэн 5 банкнаас бол нийтдээ 120 сая долларын хөрөнгө оруулалт хийж байна. Энийгээ бол манай зээлдүүлэгч нар Монголын эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа гэж одоо Хаан банкар дамжуулан эдгээр хөрөнгө оруулалтыг Монголын жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулж гаргаж байна. Бид нар энэ санхүүжилтийг бол жижиг дунд бизнес эрхлэгчнэрийн урт хугацааны хөрөнгө оруулалтын зээлүүдийг санхүүжүүлэх, за шинээр онцлог үйл явдал гэвэл ногоон зээлийг санхүүжүүлэх, ногоон зээл гэж одоо эрчим хүчийг хэмнэх, уур амьсгалыг сайжруулахтай холбоотой хүлэмжийн хийг багасгах эдгээр төслүүдийг санхүүжүүлнэ гэж бодож байна. За тэгээ 20 сая долларын нь бол бид нар бусад урт хугацааны төслүүдийг бол санхүүжүүлэх гэж бодож байгаа юм аа. 2020 оны байдлаар жижиг дунд бизнес эрхлэгч 2500 харилцагчид 1.7 их найд төгрөгийн зээл олгосон нь нийт зээлийн багцын 33% эзэлж байгааг хэллээ. Энэ удаагийн хамтарсан санхүүжилтийг авснаар орон даяар үйл ажиллагаагаа явуулж байгаа жижиг дунд бизнес эрхлэгчтэй илүү өргөн хүрээнд хүртээмжтэй таатай нөхцлөөр дэмжих боломжтой болж байна. Хаан банк нь нийгмийн хариуцлага, доктортой хөгжлийн бодлогын хүрээнд байгаль орчин дээлтэй бизнесийг үргэлж дэмжиж иржээ. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Олон улсын мэдээлэлээс өрөхөөр студиуд тоомч төвшин жаргалж ижилж байна. Арай мэнтүргий. Арай мэнтүргий, үзэгчдэд арай мэнтүргий. За тэгэхээр хэдхэн хормын дараа Нью-Йорк хотод нэгц үндэсний байгууллагын төв байранд ерөнхий ассамблеийн дээд төвшний 7 хоног эхлэх гэж байна. Ерөнхий ассамблеийн энэ удаагийн чуулганы ерөнхий санал шүүмжлэлд дэлхийн улс орны удирдагчдын зарим нь биечлэн оролцож үгээ хэлэх бол нөгөө хэсэг нь цахимаар оролцохоор байна. За сүүлийн мэдээгээр Нью-Йоркта дэлхийн 70 орны төрийн тэргүүн 30 улсын ерөнхий сайднаар хүрэлцэн ирээд байгаа юм. За харин 20 орн гадаад хэргийн сайднараа илгээсэн байна. За ерөнхий санал шүүмжлэлд зарим улсын удирдагч цахимаар шууд оролцох магадaltaй байгаа учраас хөтөлбөрт тухай бүрт нь өөрчлөлт оруулах болсон байна. За энэ нь COVID-19-ийн цар тахлаа зүйлтэй зарим хязгаарлалтуудтай холбоотой гэдгийг мэдээлж байгаа юм аа. За энэ удаагийн ерөнхий санал шүүмжлэлийн үеэр бол улс орнуудын удирдагчид цар тахлын эсрэг хийж байгаа тэмцэл, байгаль цагуурын өөрчлөлт, доктортой хөгжлөс гадна Афганистаны нөхцөл байдал, барааны орнуудын харилцаа зэрэг хурцаар тавигдсан асуудлуудаар байр сууриа илэрхийлэх нь тодорхой байна. За ерөнхий санал шүүмжлэлээс гадна чуулганы хүрээнд хэд хэдэн томоохон дээд хэмжээний уулзалт зохион байгуулахаар товлсон. За эхнийх нь маргааш цахим хэлбэрээр зохион байгуулах цар тахалтай тэмцэх дээд хэмжээний уулзалт юм аа. За түүнчлэн энэ өдөр их хорийн орнуудын Афганистаны нөхцөл байдалтай холбоотой уулзалтыг зохион байгуулахаар төлөвлөсөн байна. За гэвч одоо хүртэл энэ уулзалт ямар төвшөнд зохион байгуулагдах нь тодорхойгүй хэвээр байна. За үүний зэрэгцээ имэнд дэмжлэг үзүүлэх асуудлаар дээд түвшний уулзалт зохион байгуулах санаачлагыг Швейцар, Швед, за Европын албаны зүгээс гаргасан. За харин ирэх пүрэв гарагт болох аюулгүй зөвлөлийн дээд түвшний уулзалтаар уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой асуудлыг хилцгээр товлсон байна. За 76 дугаар чуулганы үеэр Афганистанд Талибан хөдөлгөөнийхөн засгийн эрхийг авсны дараагаар хурцтаад байгаа
хүмүүнлэгийн асуудал, за тус улсад үзүүлэх дэмжлэг тусламж хамгийн ихээр хүндэгдэх сэдв болохоор байна. За мөн бүс нутагт үүдгээ дэлхийд дахинд олон улсын терроризмын аюул эрсдлийн төвшин дүн шинжилгээ хийх шаардлагатай байгаад анхаарлаа хандуулахар байгаамаа. Үүний зэрэгцээ холбоотой орнуудын хооронд дипломат маргаан үүсгэж байгаа Америкийн нэгдсэн улс, Их Британи, Австрали улсын батлан хамгаалах салбар дахь шин дүншлийн талаар хурц мэдэгдлүүд гарч болзошгүй гэж харж байна. За дээрх бүхэнтэй холбоотойгоор терроризмтай хийх тэмцлээс хавуулаад олон улсын мэдээллийн аюулгүй байдлын эрсдлүүд зэрэг бүхий салбар дахь хил дамнасан цорил бэрхшээлүүд ихээхэн байгаа энэ цаг үед нэгц үндэсний байгууллагын энэ удаагийн чуулган онцгой анхаарал татгууц болохыг ажиглагчид санал нэгтэйгээр тэмдэглэж байна. За коронавирусын халдварын олон улсдах нөхцөл байдалтай холбоотой өнөөдрийн онцлог мэдээллийн нэг Америкийн нэгдсэн улсаас ирж байна. Тус улсын эрх баригчид вакцины бүрэн тунд хамрагдсан гадаадын иргэдэд хилээ нээхээр төлөвлөж байгаагаа зарлалаа. За гэхдээ энэ шин журмыг ирэх одоо 11-р сараас хэрэгжүүлж эхлэх юм байна. Америкийн эрх баригчид COVID-19-ийн цар тахалтай тэмцэхийн тулд өнгөрсөн 2020 оны 3-р сараас эхлэн Европын Холбоо, Их Британи, Хятад, Бразил, Энтхэг, за Өмнөд Африк, Иран зэрэг улсын иргэдийг хилээр нэвтрүүлэхийг хориглосон юм а. За эрх 11 сараас энэ хоригоо сулруулж байгаа юм. За энэ шин журам Мексик, Канадаас хуурай замаар хил нэвтрэх иргэдэд хамаарахгүй гэдгийг мэдээлж байна. За үүний зэрэгцээ Америкийн нэгдсэн улсад хүлэн зөвшөөрөгдөөгүй вакцинт хамрагдсан гадаадын иргэдийг хүлээн авах хэсгээ одоогоор шийдэг байгаа юм байна. Гэхдээ энэ талаарх тодорхой шийдвэрээ ирэх 11-р сард гаргахыг цагаан ордны хэвлийн төлөөлөгч Джеймс Псаки мэдгэцсэн юм а. Америк нэгдсэн улсад одоогоор коронавирусны эсрэг Pfizer, BioNTech, Moderna, Johnson & Johnson компаниудын вакциныг шуурхай гормоор хүн амаа дархлаажуулахад ашиглахыг хүлээн зөвшөөрсөн байгаа. За Оросын Sputnik V-гээс гадна Англи, Шведийн AstraZeneca, за Хятадын вакцинуудыг олон улс орон хүн амаа дархлаажуулахад ашигласан боловч Америк нэгдсэн улсад нэвтрэх шаардлага хангах хэсэг нь одоогоор тодорхойгүй байна. За AstraZeneca, Хятадын Sinopharm, Sinovac компани вакцинуудын тухайд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шуурхай гормоор ашиглахыг зөвшөөрсөн ийм вакцин. За харин Оросын Sputnik V вакциныг бүртгэх үйл явцаа түр зогсоож байгаагаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хэдхэн хоногийн өмнө мэдэгдэж байсан. За Америкийн эрх баригчдын хилээр нэвтрүүлэх хязгаарлалтын журмаа ийхүү сулруулах болсон шийдвэрийг бол Их Британи, Европын Холбооны удирдагчид талархан хүлээн авч байгаагаа илэрхийлж байна. За энэ нь бизнес худалдаа эрхлэгчдэд дэмжлэг үзүүлэхээс гадна за тусгаарлагдсан гэр бүлүүд дотны хүмүүст уулзаж нэгдэх боломж олгоно хэмээн үзэж байгаагаа Их Британи ерөнхий сайд илэрхийлсэн байна. За Америкийн нэгдсэн улсын эрх баригчдын эрх 11 сард хэрэгжүүлэх энэ одоо шин журамтай холбоотой мэдээлэл агарын тээврийн компаниудын хувьцааны ханшийг өсгсөн мэдээлэл байна. За British Airways-ийн эзэмшлийн International Airlines Group холдингийн хувьцаа гэхэд даруй 10% өссөн дүнтэй. За энэ хооронд энтхэг улс коронавирусны вакцины экспортоо ирэх 10 сараас сэргийхээр төлөвлөж байгаагаа зарлалаа. Тус улсын дотоодод халдвар ихээр тархаж байсантай холбоотойгоор вакцины экспортондоо өнгөрсөн 4 сараас хориг тавьсан. Үүнээс өмнө тус улс дэлхийд коронавирусны вакцины хамгийн том нийлүүлэгч байсан юм. За өнөөдрийн байдлаар дэлхийн хэмжээнд нийтдээ 5.9 тэрбум том вакциныг дэлхийн 184 орны хүн амд хийгээд байна. За Америкийн нэгдсэн улс, Их Британи, Австрали улсууд цэргийн шинэ нэвсэл байгуулсан өнгөрсөн 7 хоногт зарласан. Тэгвэл гурван улсын энэ нэвслээс болж холбоотой орнуудын хооронд дипломат хямрал нүүрлээд байгаа гэж, энэ нь Францтай харилцах харилцаанд нь нөлөөлөхгүй хэмээн Их Британи, Австралийн эрх баригчид мэдэгдэж байна. За энэ хооронд Европын Холбооны гишүүн орнуудын гадаад хэргийн сайднаар Францын талд байгаагаа санал нэгтгээр илэрхийлсэн байна. Европын Холбооны сайднаар Нью-Йорк дахь нэгц үндэсний байгууллагын ерөнхий ассамблейн чуулганы хүрээнд хийсэн уулзалтынхаа үеэр ийм байр суурьтай байгаагаа баталцгаасан байна. За энэ тухай Европын Холбооны гадаад бодлого аюулгүй байдлын асуудал эрхэлсэн дэд комиссар Жозеф Борел мэдгэцсэн юм. За үүний өмнө Францыг дэмжиж байгаагаа Еврокомиссийн тэргүүн мөн илэрхийлж байсан юм а. За Талибан хөдөлгөөнийхөн Афганистаны төрөцгийн эрхэнд гарснаас хойш хэдхэн 7 хоногийн хугацаанд тус улсад сүүлийн 20 жилд хүний эрхийг хамгаалах салбарт гарсан амжилт олдлыг үгүй болгоод байна. Талибууд афганчуудын эрхийг хүндлэнэ гэдгээ батлан илэрхийлж байсан ч олон улсын хүний эрхийн хамгаалагчид энэ чиглэлээр олон зөрчил гэмт хэрэг гарч байгааг баримтжуулсан байна.
Amnesty International хүний эрхийн төлөө олон улсын холбоо, Эрүүдэн шүүхийн эсрэг олон улсын байгууллага ийм дүгнэлтүүд бүхий тайлангаа Берлинд танилцууллаа. За энд гэрчүүдийн мэдүүлэг, зураг, бичлэг, хиймэл дагуулуудаас авсан зургуудыг хавсарган, эмэгтэйчүүдийн эрхийг хязгаарлсан, эсэргүүцлийн хөдөлгөөнийг хүч хэрэглэн дарсан, хэвлэл мэдээлэл иргэний нийгмийн байгууллагуудыг хилмигдүүлсэн зэрэг олон одоо зөрчил гарч байгааг тэмдэглэсэн байгаа юм байна. Канадын ерөнхий сайд Жастин Трюдогийн тэргүүлдэг эрх баригч Либерал Ардсан нам парламентын ээлжид бус сонгуульд ялалт байгуулж байна. Урчилсан дүнгээр тус нам парламентын доод танхим буюу нийтийн танхимын 338 суудлын 138-ыг эзлэх санал авчаджээ. Харин гол өрсөлдөгч нь болох консерватив нам 94, Квебекийн блок 26, шинэ арчилсан нам 20, ногоо нам 1 тойрогт ялалт байгуулсан дүн урчилсан байдлаар гарч байна. За шинэ засгийн газар дангаар эмхлэн байгуулахын тулд хамгийн багадаа сонгуулийн 170 тойрогт ялалт байгуулах ёстой. За тиймээс Канадад эвслийн засгийн газар эмхлэн байгуулах нь бараг тодорхой болоод байгаа тухай орон нутгийн эвлэлүүд дамжуулж байна. За үзэгч та бүхэнд олон улсын мэдээллийн багцыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Олон улсын мэдээг таймч төвшин жаргал та бүхэнд хүргэлээ. Үргэлжлүүлэн спортын мэдээ хүргэхээр студид анх баяр ижилж. Харамт төргий. Харамт төргий. За Монголын болон дэлхийн дахин нөрсөн спортын үйл явдлын мэдээллийг одоо хүргэе. Монголын дугуй холбооноос жил бүр зохион байгуулдаг уулын дугуйн насан туршийн болон сонирхтын улсын ав шалгуулах тэмцээний амралтын өдрүүдэд болох гэж байна. Мөн засмал замын дэлхийн ав шалгуулах тэмцээнд оролцохоор олон улсын жин мастер Жамбал Жамц бэлэг үсгийг зоржээ. Улсын ур шалруулах тэмцээн нь Бартат замын болон марафон гэсэн хоёр ангилалд болно. 1991 оноос зохион байгуулагдаж эхэлсэн уулын дугуйн улсын ур шалруулах тэмцээн энэ жилээс сонирхогчдын урдааны нэрээр онцлогтой юм аа. Уулын дугуй одоо насан туршид тийм ээ, насан туршид сонирхогчдын улсын ур шалруулах тэмцээнийг одоо бид нар зайсангийн аман зохион байгуулахаар төлөвлөж байна. Гэхдээ одоо нийслэлийн онцгой комиссаас бас зөвлөх үүхгүй гэдэг дээр бас асуудал байгаа учраас бас замын асуудал яг одоогоор шийдэгдэхгүй байна. Монголын дугуй холбооноос өсвөрийн залуучуудын уулын болон засамл замын улсын ур шалруулах тэмцээнийг энэ сард зохион байгуулсан юм а. Энэ тэмцээний кросс каунтри төрөлд бага насны охтын ангилалд Цанчин клубын Ануужин, бага насны хөвгүүдийн ангилалд Атила клубын Сайхан Билэг, 15-16 насны охтын төрөлд СТС клубын Инх Чимэг, 15-16 насны хөвгүүдийн төрөлд Атила клубын Инх Амглан, 17-18 насны эмэгтэй төрөлд Төв аймгийн Эрдэнэ Дунгалаг, энэ насны эрэгтэйчүүдийн төрөлд Усын Шанхрууд клубын Сод Эрдэнэ төрүүлсэн байна. Харин марафоны төрөлд 15-16 насны эмэгтэйчүүдийн ангилалд Цанчин клубын Ануужин, 15-16 насны эрэгтэйчүүдийн ангилалд Төв аймгийн Хүслэн, 17-18 насны эмэгтэйчүүдийн төрөлд Төв аймгийн Эрдэнэ Дунгалаг, энэ насны эрэгтэйчүүдийн төрөлд Атила клубын Даваа Жаргалнаар тус тус төрүүлсэн байна. Үүнээс гадна ирэх сард сонирхогчдын засмал замын улсын ур шалруулах тэмцээнийг зохион байгуулахаар Монголын дугуй холбоо бэлтгэлээ хангаж байна. Замун энэ өдрүүдэд засмал замын дэлхийн ур шалгуулах тэмцээн бэлэг болсод болж байгаа. Энэ тэмцээнд манай улсаас 2 тамирчин оролцохоор бэлтгэлээ базааж байсан ч вакцинтай холбоотойгоор визний асуудлаас болж олон улсын жин мастер Болор Эрдэнэ их орондоо үлдэж, харин алдар спорт хороо Малайз улсын Тирангоно багийн тамирчин олон улсын жин мастер Жамбал Жамц хилийн чандыг зориод байна. Манай тамирчны оролцох дэлхийн ур шалгуулах тэмцээний бүөн гараа 9-р сарын 26-ны өдөр болох хуваартай байна. Үзэгч та бүхэнд өнөөдөр дэлхийд дахин дүрнсэн замун их орон дүрнсэн спортын үйл явдлаас үргэлээ. Спортын мэдээг анх хоёр та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд ойрын өдрүүдийн нийт нутгийн цагийн гарын мэдээг цагийн гарын хөтлөгч Арын Зая хүргэж байна. Харин дургэ хөтөлбөрийн хэнд малчит халамжид тариалагчдад зориулсан мэдээллийг хүргэе. Маргааш болон нөгөөдөр өдрүүдэд нутгийн хойд агаст бороо орж, агаарын температур сэрүүсэх тул ургац хураалтын ажил учиж болзошгүй аюулаас сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Одоо 9-р сарын 21-ээс 22-ны хүртэлх өдрийн цагийн гарын мэдээлэл. Үлний маасны хувьд бол бидний харж байгаа учлын нутгийн хойд агаст үүлэрх бүсэд нутгаар бол бага автар үүлтэй байна. Урт өндөсний хувьд шөнөдөө нутгийн хойд хэсэг буюу баруун, төв, зүүн аймгуудын нутгийн хойд хэсгээр өдөртөө зүүн болон төвийн аймгуудын нутгийн хойд хэсгээр бага зэргийн бороо орно. За салхины чиглэл бол нутгийн хойд агаст баруун хойноос бүсэд нутгад бол яг баруун өмнө зүгээс секундэд 6-11 м хүрч тогтуун зөөлөн салхилах хэдий ч бидний харж байгаачлан ногоон өнгөөр тодруулан тэмдэглэсэн газар буюу Алтайн салбар улс орчимд бол секундэд 14.19 м хүрч ширүүсхийг анхаарна уу.
Агарын температурын хувьд Монгол Алтайн уулархаг нутаг завхан гоолын их хүрэн бэлчээр орчимд шөнөө 1-6 градус, хүйтэн өдөртөө 8-13 градус дулаан байна. Дорнод Монголын эллийн тал нутаг орчимд шөнөө 4-9 өдөртөө 13-18 градус дулаан. Алтайн өвөр хов болон говийн бүс нутгийн өмнө хэсэг орчимд шөнөө 9-14 өдөртөө 22-27 градус дулаан. Төвийн аймгуудын нутаг орчимд шөнөө 5-5 өдөртөө 14-19 градус дулаан. Одоо зөвхөн та бүхэн дэлгэцэнд гарах нийт нутгийн цагаар мэдээлэлд анхаарлаа болно. Үлгэр шөнөө 2 градус хүйтэн өдөртөө 11 градус дулаан. Улаангомд шөнөө 1 градус хүйтэн өдөртөө 13 градус дулаан. Ховдод шөнөө 1 өдөртөө 14 градус дулаан. Алтай хотод шөнөө 1 хэм орчим өдөртөө 12 градус дулаан. Улаанбаатарт шөнөө 2 хэм хүйтэн өдөртөө 12 градус дулаан. Тусан Цэнгэл шөнөө 4 градус хүйтэн өдөртөө 11 градус дулаан. Баян Хөнгөрт шөнөө 3 өдөртөө 18 градус дулаан. Мөрөнд шөнөө 2 өдөртөө 13 градус дулаан. Хатгалт шөнөө 2 градус хүйтэн өдөртөө 8 градус дулаан. Цэцэрлэг хотод шөнөө 1 өдөртөө 18 градус дулаан. Хар хоринд шөнөө 5 өдөртөө 19 градус дулаан. Арваа хэрт шөнөө 4 өдөртөө 19 градус дулаан. Булганд шөнөө 3 өдөртөө 14 градус дулаан. Дархан хотод шөнөө 4 өдөртөө 13 градус дулаан. Эрдэнэтэд шөнөө 3 өдөртөө 12 градус дулаан. Чойрд шөнөө 7 өдөртөө 21 градус дулаан. Сүхбаатарт шөнөө 3 өдөртөө 12 градус дулаан. Зүүн Хараад шөнөө 4 өдөртөө 14 градус дулаан. Зүүн Бодод шөнөө 3 өдөртөө 17 градус дулаан. Багнуурт шөнөө 1 хэм орчим өдөртөө 17 градус дулаан. Чингис хотод шөнөө 6 өдөртөө 20 градус дулаан. Баруун Уртад шөнөө 9 өдөртөө 22 градус дулаан. Чой Болсонд шөнөө 8 өдөртөө 22 градус дулаан. Мондолговд шөнөө 8 өдөртөө 22 градус дулаан. Далан Задагдад шөнөө 11 өдөртөө 24 градус дулаан. Хамбогдод шөнөө 12 өдөртөө 27 градус дулаан. Сайн Шандад шөнөө 11 өдөртөө 26 градус дулаан. Замын Уудад шөнөө 10 өдөртөө 26 градус дулаан. Улаанбаатар хотод шөнөө 4 өдөртөө 18 градус дулаан. Одоо нийслэл Улаанбаатар хотын ирэх 5 хоногийн цагаар мэдээллийг танилцуулъя. Тав болон Пүрэв гаригуудад өвлөрхөг шөнөө 4 өдөртөө 15-18 градус дулаан байна. Басан болон Бэм гаригуудад шөнөө өвлөрхөг 7-9 өдөртөө бага зэргийн бороо орж 18-19 градус дулаан. Харин Ним гаригийн хувьд өмнөх өдрүүдтэй харьцуулгад агаарын температур бол эрс сэрүүлж шөнөө 1 градус орчим өдөртөө 10 градус дулаан. Өдөрч та бүхэн цагаагаар энэ дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн мэгмар гаригийн дугаараа хүргэлээ.